Чиний амьдралд ямар нэг зүйл болохгүй байсаар байна. Яаж ч гэсэн үр дүн харагдахгүй шантармаар байна. Тэгвэл өнөөдөр чи хорвоогийн хинч биш хിവэр байсаар байх. Чи өөрийнхөө мөрөөдлийн хавцыг нээж хашаад гэрэн доогоороо хийсээр байх. Чиний өмнө бүх цаг үеийн түүхэнд 164 мянган жилийн хугацаанд 106 тэрбум хүн амьдарч байсан гэвэл хэднээс чи хэдийн таних вэ? Александр Македон, Аристотл, Наполеон Бонапарт, Юлий Цезар, Шекспир, Гитлер, Мартин Лютер Кинг мэддэг нэр сонсогдож байна. Харин үлдсэн нь хорвоогийн хаан байна. Өнөөдөр чиний мөрөөдөл юу юм? Чи түүний төлөө юу хийж байгаа юм? Зарим нь өглөө бүр 5 цаг цэрээд амьдралаа шинээр эхэлж байхад яг мөрөөдөлтөд хүрэхин тулд чи өнөөдөр нэг ч гэсэн алхам хийж байна. Амьдрал яг үнэндээ хэнийг хөдөлмөрлөж байгаа нь бусдаас илүү амьдрдаг жамтай. Хэрвээ чи ядуу карманда юу ч үгүй байгаа бол одоо ухамсар чиний л үнц юм. Чи өөрийгөө хар, өөрийнхөө хүрээллийг эргэн тойрноо хар, өөрийнхөө даасны үлдэгдлийг өнөөдөр чамайг хүрээлж байгаа болсон чиний тусгал. Буухан шүү. Хэрвээ чиний амьдралд ямарваа нэгэн зүйл болохгүй хэцүү байгуулж нэг зүйлийг хэлье. Шекспир 27 жилийн турш 37 жүжиг 154 санагт бичсэн. Моцарт 600 гаруй ая, Бетховен 650-ыг баах 1000 гаруйд бичсэн. Пикассо 1800 зураг, 1200 хөшөө, 2800 баримл бүтээсэн. Эйнштейн 248 бүтээлийг бидэнд туурвсан. Гэтэл өнөөдөр тэд ингэж хөдөлмөрлөж байж ямар амжилтанд хүрснэг бүх цаг үе мэднэ. Ядуу хүн, баян хүн хоёрын ялгаа нь тэдний сэтгэлгээнд оршдог. Баян хүмүүс хизээж өөрсдийн цаг хугацаа, мөнгөөрөө үр ашиггүй зүйлд хөрөнгө оруулалт хийдэг. Хэрвээ чи хагас бүтэн сайн өдөр шөнийн 2 цаг хүртэл кино үзчихэд өглөө 10 өнгөрөөж босоод хоолоо хийж юмаа угааж гэрээ зэвсээр байж орой болчдөг бол чамаас юу авах? Чамаг хэн энэ намайг балчгаас чинь татаж гаргах? Чи өөрийгөө энэ байгаа байдлаас татаж гаргахын тулд өнөөдөр хагас бүтэн сайныг ашиглах хэрэгтэй. Энэ бол бусдаас холдон бодох боломж. Өөрийгөө дайчил, унш, төлөвлөл, өөрийгөө сайжруулах стратегийн төлөвлөгөө зохио. Өөрийгөө задлаж сур. Өөрийнхөө сул тал болон давуу талаа бич. Тэгээд өөрөөсөө хэрвээ чи яг энэ хിവэрэ байгаад байвал мөрөөдөлтөө хүрэх үү гэд асуу. Хэрвээ таны хариулт үгүй бол та өөртөөгөө ажил, мөрөөдөл дээрээ ажил, өнөөдөр мөрөөдөлтөө хүрэх бүх арга замыг бич, мөрөөдөлтөө хүрэх бүх боломжуудаа бич. Тэгж байж танд боломж нэгдэнэ. Та өөртөөгөө ажиллаж, өөрийгөө ойлгож, өөрийнхөө мөрөөдлийн төлөө, өөрийнхөө амьдралын төлөө өөрийгөө ойлгож, түүнд хүрэх арга замыг тодорхойлж байж та бүх зүйлийг хийсэн. Хэрвээ та мөрөөдлөөр 10 зүйлийг бичээд тэднийг 1 2 3 гэж дугаарлаад хамгийн чухал зүйл дээрээ төвлөрөөд түүнд хүрэх 15 аргыг бичээд түүний төлөө хөдөлмөрлөж чадах юм бол өнөөдөр бидэнд боломж байна. Бидний ховгны хөгжлийн номын шат подкаст цасаа доороо ирэлтэй хийх ёстой хийвэл зохих зүйлээ яг одоо өнөөдөр хараад эцэг бүсээ диваанаас аваад хамттай очсон. Өөрийнхөө мөрөөдөл дээр ажил, өөрийнхөө бодол дээр ажил. Чиний бодол төвлөрж байгаа газар чиний бие оршиж идэг. Чиний бодол төвлөрж байгаа зүйл биелж идэг. Өнөөдөр татгалцсан зүйлийг ашигла. Өөрөөр